Баярлалаа, баярлалаа. Ороо ирсэнд уучлаарай гэж энэ уучлая да, уучлая одоо баярласан шүү хүүхдүүдэд. За. За, энэхүү сайхан баяр дээр нь баяр нэмээд сэтгэлийн бэлэг ирсэн байна. За, энэхүү бэлгийг танд юуны өмнө гардуулъя. За, баярлалаа. За. За, энэхүү бэлгийг танд хэнээс ирсэн гэж бодож байна? Хүүхдүүд л байх даа. Тий. Жоох ноён. Жоох ноён гэж байна. Тий, хүүхдүүд л байх. Одоо яг тэр нь гэж хэлж мэдэхгүй. За, тэгвэл энэхүү бэлгийг таны том хүү Зоригт Баатарын гэр бүлээс ирсэн. Оо, за баярлалаа, баярлалаа. За, энэхүү бэлэгтэй хамт сэтгэлийн хайрын үгс ирсэн байна. Энийг уншиж танилцуулъя. Хайрт ээж Энхтүвшиндээ том хүү Зоригт Баатарын гэр бүлээс олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын халуун мэндийг хүргье. Та минь бидний амьдралын түшиг тулгуур үр хүүхдийнхээ төлөө сэтгэл зүрхээ зориулан хөдөлмөрлөж ирсэн үнэхээр мундаг хөдөлмөрч ээж билээ. Ажилсаг нямбай зан ухаан түшигтэй уг сургаалаа үр хүүхдэдээ зөв замыг зааж олон түмний дунд хүндлэгдсэн амьдралын сайхан жишээ болсон ачид ээждээ үргэлж бахархаж явдаг. Таны минь элбэрэл хайр халуун сэтгэл манай гэр бүлийн хамгийн үнэт баялаг юм аа. Ачид ээж тандаа эрүүл энх урт удаан нас, аз жаргал инээд баяр дүүрэн сайн бүхнийг хүсэн ерөөе. Хайрт ээждээ том хүү Зоригт Баатарын гэр бүлээс хүндэтгэн энэхүү сайхан бэлэгт ерөөлийг айлтгалаа гэж. Аа, баярлалаа, хүүхдүүддээ маш их баярлалаа. Хүүхдүүдийнхээ цаашдын амьдралд өндрөөс өндөр амжилт хүсье. За, та хэнтэйгээ нийлээд одоо хэдэн жил болж байгаа вэ? Хэдэн хүүхэдтэй вэ? 40 гаруй жил болж байна. 33, 44 жил, 5 хүүхэдтэй, 3 хүү, 2 охинтой. За, хүүхдүүд нь одоо хаана хаана амьдарч байна? Тэр талаараа Оо, манай хоёр хүү нь хөдөө, нэг хүү аймагт ажиллаж байна. Хоёр нэг том охин хөдөөнөө энд бага охин банкнд ажиллаж байна да. За, Зоригтбаатар том хүүгийнхаа бас ямар зан чанараар нь бахархдаг вэ? Оо, миний хүү чинь их дөлгөөн, томоотой, ширүүн ааш зан байхгүй тогтун хүн шүү дээ. Тий. Тэрэнд нь бахархаж явдаг юм аа эгч чинь. Тий. Зөв зөв. За, тэгээ цаашдын хүүхдүүдийнхээ болон үр ач зээ нарынхаа амьдралд нь томоос том амжилт хүсээд сайхан баярынхаа сэтгэлээ хуваалцах байлаа. Хүүхдүүддээ маш их баярлалаа. Сая нэлээн түрүү өдөр том хүүгийн хүү ярьж ирсэн. Момоноос тэрээр мэндчилгээ явуулсан. Маш их баярласан. Айгүй гоё харагдсан. Миний хүү чинь хөөрхөн охин болчихсон. Солонгост явж шээ. Айгүй баярласан нээрээ. Тэгж мэндчилгээ явуулж гэж санасангүй. Гэнэт л гараад ирлээ. Хүүе, энэ чинь номуна юу гэж бас тэгэл бөөн хөхрөлдөл болж ирлээ. Тэгээд сайхан сайхан манай ач зээ мундаг штэ. Мундаг бас ном сонин номдоо айгүй сайн хүүхдүүд бий. Мундаг хүүхдүүд бий. За, ер нь одоо хүүхдүүдэд танд одоо бага наснаас нь юу гэж Буянах даяар юу гэж захиж сургасан? Тэр бас сайхан сургаалаа хэлэхгүй. Эгч чинь ёстой ажилсаг байгаарай, хүний өмнө хөдөлж байгаарай, хүн худаг татчихсан ч миний хүү алий өвөө эмээ ах эгчээ би нэг татаад өгч иднэс гэж ховоо тэр үе чи ховоо татдаг гэсэн тэгэл хэлдэг л байсан. Тэгээ манай хүүхдүүд бас тэргээр сурсан бас. Эгээч нэг хүний тэр ингээд өнгөрөхгүй байх. Тий. Хүүхдүүд хүмүүс ч бас магтаж л байдаг манайхын хэдийг. Сайхан манай хүүхдүүд бол томоотой, хүнтэй нийлэмжтэй сайхан л амьдарцгааж байна. Бүгдээрээ л айл гэр болоод сайн сайхан л явцгааж байна. Хүүхдүүдээ сайн сайхан явж байхад чинь бид нар сэтгэл уяг юм шүү дээ. Хүүхдүүдээ загнаад байхгүй тэгээд нэг чигийн ажилтай тэгээ болж л юм. За, баярлалаа. Таны энэхүү сайхан сургаал үгсийг таны хүүхдүүд одоо сэтгэлдээ шингээж үзэн сонирхож байгаа. Тийм учраас та минь эрүүл энх саруул сайхан урт удаан наслахын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. За, баярлалаа, баярлалаа. Их баярлалаа хүүхдүүддээ..